Үгүй, би болзмааргүй байна. Залуу байгаа дээр болзолтой тийм. Чи нэг гоё гоё залуучуудтай гоё болзоод туршаад үзчих заа юу. Нөгөө хэн билээ? Зэтула. Бас нөгөө хэн билээ? Нөгөө Нацаг, чи бодоод үз. Бараг тэр дэлхийн од хүмүүстэй чи болзох чи ингээ бодлоо. Тэнгисийн эргэ. За, тэгээс. Ингээд хасаа нөгөө айгүй сэтэг нур төрлийн хүмүүс юм хэрэгтэй юм те. Чи наа уруулаа болиоч, ямар ор дээрэндээ орох гэж байгаа ш. Ингээд ингэж ингээд өөрийгөө аймар кул харагдаж байна л гэж бодоод байгаа шиг юм те. Шүлэг мүлэг яах юм бэ? Ямар яруу найргийн тэмцээнд орох гэж байгаа ш те. Хүүе, наа хөл мөлөө болиоч чи. Тэг ямар өвчтэй юм бэ чи одоо. Шороо мороо олголоо. Яагаад байгаа? Би засчаад ирье за. Яасаа юу? Хөөе, Баяраа. Тэр хасаа чинь нэштэй те. Ингэж юм ингээд би өөдөөс харсан ингэж хаяхаа. Чи нөгөө асуултаа асуусан юм уу? Асуугаагүй. Одоо гурван асуулт асуучих. За. За. За, би чамаас нэг асуулт асууя. Анхны болзоон дээр эмэгтэй даах ёстой гэж боддог уу, эрэгтэй даах ёстой гэж боддог уу? Үгүй, зүгээр. Би ерөнхийдөө өөрийгөө хангалттай болгооч тэгэл чи жоохон буруугаар ойлгочихлоо. Яг би бол хувьдаа эрэгтэй нь гэж боддог. Тэгээ нөгөө мэдрээ 50 50 гэж боддгийн. Гэтэ чамаар бол ерөөсөө цаашдаа юм ахиулах зорилготойгоор л асуугаагүй шүү. Чи ер нь хэдэн экстэй вэ? 20? 2? Аа. Йоо, яг 20 гэдэгт нь гэтээ нэрээ итгэхээр л байна тий. Битгий тэгж хараад байхдаа ямар эвгүй ард юм бэ? Цоол үерхлийг яг эрэгтэй нь санал тавиад цаашаа явах ёстой гэж боддог уу. Харилцаан дундаа ерөнхийдөө ингээд болчдөг гэж боддог уу. За, би юу яа? Хүүе, нэрээ явах цаг болчихсон юм шүү. Та мартчихаж би тооцоо хийчихье за. За. Оо, за. За, бүтэхгүй маань. Хоёр дахь буцаж. Энэ бол биш. Сайн байна уу? Цэлмэг. Аа, зэтгүүлээ за. Анхны болзоонд rhyme хэрэггүй. Би чамтай ч хамгүй цацарна. За, яг хоо би чамаас гурван асуулт асууя. Аа. 50 50. Чи бол амьдралыг 50 тавилах юм байна. Надад бол эрэгтэй хүнээс хүсэх 50 хэрэггүй. Байхгүй. Аа, чамд бол байлгүй л яах вэ? Чи бол зөндөө экстэй харагдчихэ. А, би бол 50 50. Чамайг бодохоор там там дахиж хоёулаа уулзахгүй шүү гэж төв тавилан чинь би тавьж өгье. Би чамд таалагдахгүй байгаатай адилхан чи бас надад таалагдахгүй байна. Хоёулаа энийг мэдэрч гин яг л soulmate. За, явлаа, bye. Йоо, би анх удаа болзож байгаа залуудаа чи зүгээр сууж бай, би арай өөр хүнтэй ярья гэж хэлж үзлээ. Ээ, чи одоо ямар чи ер нь хүнтэй болж чадахгүй юм шүү. Харин уул нь аягүй гоё нөгөө дуу муу байдаг штэ тренд те. Чи бол ми чи ямарсан Яасан муу чи тэр гоё райм майм найрагдлаа. Чи мэдэрч чадахгүй байна л та миний найз. Чи одоо ямар хүн сонирхдаг юм бэ? Чи өөдөөс тэгээд байгаа юм чи. Чи яаж байгаа юм бэ? Таалагдахгүй байна угаасаа биш. Нөгөө гурав дахь буцчих. Тэгээс нь одоо бол За, алдчихваа сүүлийн боломж чинь штэ. Сайхан залуучууд байсан юм да. За, сайн байна уу? За. Оо, ямар гоё юм. Баярлалаа. Би яг тайвшрах аягүй хэрэгтэй байлаа. Дуртай шүү. Яг хослоод ногоон цай аягүй гоё. А, би нөгөө яг гурван асуулттай ирсэн. Тэгээд тэрийг чамаас асууж байгаа. Аа, хэдэн экстэй вэ? Нэгэ. Гурав дахь асуулт нь үерхлийг яг эрэгтэй нь санал тавиад цаашаа үерхсэнд тооцож явна гэж боддог уу. Эсвэл бол яг харилцаан дундаа хоорондоо зохицоод явцдаг гэж боддог уу. Тийм дээ. Хаашаа? Чи хүлээж аваарай за. Нацгаас аймар таалагдчих байна. Яаж юм? Юу яа гинэ? Буудлаа. Үгүй үгүй, тэр л явъя гинэ. Юу яриад байгаа юм бэ? Чи чи цаад санааг нь ойлгохгүй юм. Маа Нацгаа, чи та хоёр юу гэж бодож байна? Маар соёлтой. Нөгөө хоёр чи уух юм авсан байсан чи надад цай мэй өгч өгөөд. Тэгээ тэр л ч гэдэг нь зүгээр юу яаж байгаа наа тайвшруулах гээд ногоон зүлэг үзүүлэх гэж байгаа. За, хоёроо ста баярлалаа найздаа. Найз нь ийм гоё удаач ингэж бодсон. Явлаа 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 явлаа. Яри. Болзмааргүй байна. Байна. А, байна байна. Өө, өчигдрөөс нөгөө ногоон цайг нь ярьлаа. Ногоон мод, ногоон өнгөтэй бүх юмны талаар л ярьлаа. Сэв юм юу ч ярьж байгаа шиг. Үгүй, тэгсэн чинь бид хоёр хамт хоносон. Үгүй, тэгээд асуудал нь эндээ байна. Тэр чинь нөгөө ногооны Нацаг. Би чинь ногооны цацрал. Бид хоёр чинь нэг хүний хоёр хүүхэд байсан байна заа юу. Хүн болзохгүй гэдэг ах чи анхнаас яах гэж болзуулсан юм. Тэгээ одоо хомдсон яадгийг яадгийг гэж үгсэн. Үгүй үгсэн гэж. За одоо хурдан ирээд аваа намайг. Би зугтаачихаад явж байна. За. Даанч ногоон өнгийн юм ярихаар л санаа нэлээд байсан байхгүй юу энэ одоо..